Өдөр та бүхэнд дэвэд дасгал хөтөлбөрийнхөө болон хөрөглөө үргэлжлүүлээд студиэс дараагийн зочинтойгоо ярилцахад бэлэн боллоо. Бидний урилгаар энэ өглөө студиэд боловсролын урлагийн дэд болон мэрэгжлийн боловсролын судалгааны секторын эрдэм шинжилгээний ахлах ажилтан доктор Баяр Цэцэг ирсэн байна. Танд өглөөний мэндэргээ сайхан амарсан уу? Сайхан амарсан. Та бүхэн бас өглөөний мэндэргээ. За маш их баярлалаа. Энэ өглөө би дэд боловсролын хөтөлбөрийн тухай үзэгчдэд мэдээлэл өгөх гэж байна. Тэгэхээр 7 хоног бүрийн даваа гарагт бид боловсролын үрэлэнтэй хамтраад ер нь хөтөлбөрийн шинжилэл цаашлаад боловсролын шинжилэл олон сэдвийн хүрээнд ярилцаж байна. Дэд боловсролын шинжилэлийн хүрээнд яг хөтөлбөрийн хэрэгжүүлэх төр иргэцэн орчин яаж бүрдэж байгаа тухай хоёлаа яриагаа эхлүүлээ. За тэгэхээр дээд боловсролын чанарын асуудал, дээд боловсролын багшийн хөгжлийн асуудал, тэгэхдээ сургууль дэлсэгчид, төгсөгчид, төгсөгчдийн одоо эзэмсэн мэдлэг чадвар, төгсөгчдийн хөдөлмөр эрхлэлт, агуулгын залгамж холбоо гэд олон асуудал бол дээд боловсролын олон асуудал нийгмийн шүүмжлэгийг бол дагуулж байгаа. Тэгэхээр энэ одоо шүүмжлэлийг одоо шийдвэрлэх дээд боловсролыг хөгжүүлэхэд чиглэсэн энэ дээд боловсролын хөтөлбөрийн шинжилэл 2014 оноос бол эхэлсэн. Тэгэхээр дэлхийн одоо хөгжлийг тодорхой хөгжүүлэх үзэл баримтлал, Монгол улсын тодорхой хөгжлийн үзэл баримтлал, мөн төлөөс боловсролын талаар баримтлах бодлого, Монгол улсын боловсролын хууль, дээд боловсролын хуулийн холбогдох заалтуудыг одоо хэрэгжүүлэхтэй холбоотойгоор одоо боловсрол шинжилгээний сайдын одоо гаргасан тушаалууд тийм тушаалууд энэ бүхэн маань бол яг нь энэ дээд боловсролын дээр миний өмнө дурдсан асуудлуудыг шийдэх тэгээд дээд боловсролын хөтөлбөрийн шинжилгээг одоо хэрэгжүүлэх эрхцэн үндэс бол бүрдсэн гэж үзэж байна. Тэгээд тэр боловсрол шинжилгээний сайдын А174 тод тушаалаар энэ нэгтэй сургуулиудад хөтөлбөрийн шинжилгээ хүрээнд хөтөлбөрийн ерөнхий хороо бол байгуулагдсан. Тэгэхээр энэ ерөнхий хороо нь болохоор ерөнхий сүүлийн төвшин, мэрэгжлийн сүүл, мэрэгжлийн төвшинд гэсэн юм дэд хороонууд, хөтөлбөрийн дэд хороонууд байгуулагдаж боловсруулсан хөтөлбөрийн ерөнхий хороогоор хилэлцүүлээд тэгээд түүнийг эрдмийн зөвлөлөөр мөн хилэлцүүлж тэгээд тухайн сургуулийн захирал одоо баталгаажуулснаар одоо сургуулийн үйл ажиллагаанд хэрэгжиж эхэлж байгаа гэсэн. Хэрэгжилт бол ийхүү хангаж ажиллаж байгаа ахна. Яг энэ дээд боловсролын хөтөлбөрийн шинжилэлийн хэрэгжилт тал дээр байд юм уу? Эсвэл яг хөтөлбөр тал дээрээ багш нараас ч тэр оюутнуудаас тэр ер нь ямар саналыг хамгийн их гаргаж байна? Ямар үзэл бодол, ямар ер нь байр суртай байгаа юм бэ? За тэгэхээр хөтөлбөрийн шинжилэлийн чиглэлээр манай хүрээлэн 2017 онд энэ хөтөлбөрийн хэрэгжилтийн судалгаа гэж бол хийсэн. Энэ судалгаа нь болохоор ерөнхий сургуулийн өмнөхөөс ахуулаад болон бакалаврын хөтөлбөрийг одоо хамарсан ийм судалгаа хийсэн байна. Тэгэхээр энэ судалгаагаар бид энэ дээд боловсролын хөтөлбөрийн шинжилэлийн талаар багш оюутнуудын санал бодлыг бол судалж үтсэн. Ингээд судалж үтсгэд одоо эерэг хандлага бол сөрөг хандлагаасаа илүү дамгаалж байсан. Гэхдээ одоо тухайн асуудалд одоо хариулж мэдэхгүй байна гэсэн тийм мэрэгэлцэн хариултууд нийт одоо судалгаанд хамрагдсан багш оюутнуудын маань 41% байсан. Тэгэхээр энэнийг бид одоо наливчлан судалж үзэхэд одоо энэ хөтөлбөрийн шинжилгээний талаарх нэгцэн ойлголтод төрөх хөтөлбөрийн шинжилгээний хүрээнд одоо хөтөлбөр боловсруулах энэ байдал одоо ихтэй сургуулиудын багш нарын хувьд бол мэдлэг туршлага бол бас жоохон тутмаг байсан. Нөгөө талаас оюутнууд маань хичээл сонголт хийх тэгээд энэ хичээл сонголтоор өөрийнхөө сонирхол цаг цаваа тохируулан өөрийн хувийн нөгөө хичээлийн хуваар одоо төлөвлөх болсон ийм үүрэг хариуцлага ирсэнтэй холбоотойгоор бас ийм хариулт бол гарч ирсэн гэж үзэж байна. Сүүлийн жилүүдэд ер нь боловсролын яг энэ систем сурагч руугаа, оюутан руугаа, суралцагч руугаа чиглэсэн болж өөрчлөгдөд байна л да. Тэгэхээр энэ сургалтын өөрчлөлт хөтөлбөрч бас яг л оюутан руугаа чиглэсэн байна гэж хараад байна. Тийм. Тэгэхээр би яг өмнө нь хэллээ те одоо 2017 онд юм байсан бол 2019 онд бид нар бас юм тухайн одоо судалгаагаа бас давтах байдлаар тамдах байдлаар ингэ судалгаа хийгээд үтсгээд оюутан багш нар маань бас нэлээд тэр шинжилэлээ ойлгоод тэндээ тассаад тэгээд одоо тэр аюулын хөдөлгөөний тусал хөтөлбөрийн шинжилт хандах хандлага бол эрэг тал руугаа нэлээд дамгаалж байна гэж үзэж байна. Нөгөө талаас хэрвээ дэд боловсролыг бид олон улсын жишгт нийцүүлэн стандартад нийцүүлэн хөгжүүлэх үртэмжтэй
тэгш боломжийг хангасан чанартай боловсрол хэрэгтэй олгож байвал энэ нийгмийн хэрэгцээ шаардлагат нийцүүлэх өөрөөр хэлбэл тухайн оюутны одоо өөрийн хүсэл сонирхол хэрэгцээнд одоо нийцүүлэх юм чиглэл бол энэ хөтөлбөрийн шинжилгээний зорилго болсож байгаа. Альва нэг зүйлийн суур гэдэг их чухал байдаг шүү дээ. Бид байшин барихад суур хэдий бат бөх байна. Түүнээс шалтгаалж өндөр байшин барина гэж ярьдаг. Үүний нэгэн адилаар бид дэд боловсрал эзэмшихийн өмнө мэдээж тэнд ерөнхий боловсралыг эзэмшиж байна. Тэгэхээр ерөнхий боловсралын сургуульд эзэмшсэн тухайн суралцагчийн боловсралын түвшинг бид хэмжиж үзээд цаашаа яг юу үзэл зохистой аль хэсгээс нь эхэлж бид сургалтаа орж эхлүүл зүйтэй гэсэн энэ төрлийн судалгааг ер нь хийдгийн болов хийх боломж болцоо ер нь байх уу? За тэгэхээр миний одоо яг ярилцлага эхлэх өмнө бас хэлжсэн энэ агуулгын заламж холбооны асуудал манай нийгмийн бас хүмжлийг тагуулж байгаа. Тэгэхээр дээд боловсролын одоо агуулга өмнөх шатны боловсролын агуулгын заламж холбоог бол бид одоо сайжруулах зайлшгүй шаардлага бол үүсээд байгаа. Тэгэхээр бид бүх одоо мэдж байгаа ерөнхий боловсролын сургуулийн ахлах анги 10 11 12 дугаар ангид та 2-оос 3 хичээл сонгон судалж үздэг болчихсон байгаа тийм. Тэгэхээр энэ ахлах ангид 10, 11, 12 дугаар ангид судалсан тухайн төр хүүхэд энэ хичээлээ сонгохдоо өөрийнхөө одоо ирээдүйн зорилго, мэрэгчлэлтийн нийт зүлэн энэ хичээлээ сонгоод тэгэд сонгон судалсан энэ хичээлүүг нь одоо бакалаврын түвшинд, ерөнхий сүрийн түвшинд одоо хүлээн зөвшөөрөх, дүүцүүлэх энэ одоо ажил, судалгааны ажил бол бас хийгдэт энэ бас ялагдчих авч байгаа. Тэгэхээр нөгөө талаас одоо бид бүхэн өөрсдөө бүх сайхан мэдж байгаа те манай одоо хүүхэд залуучуудын хэлний боловсрол нэлээд сайн болоод хөгжөө явж байгаа хүүхдүүд бие даагаад болон энэ сургалтын төвүүд дээр өөрөө цаг цаваар цаваараа энэ гадны хэл те англи хэл Япон, Хятад, Солонгос гэдэг энэ хэлүүдийг одоо сурах одоо хэрэгцээ шаардлага нэлээд өссөн байна. Тэгэхээр энэ хүүхдүүд маань эндээ суралцаад тэр олон улсын тухайн хэлний олон улсын шалгалт тэ олон улсад төлөөлөгчөнд шалгалтыг өгөөд одоо үнэлүүлэх энэ байдал бол нэлээд аль төвшөнд яаж явж байна тэ тэгэхээр тухайлбал одоо англи хэлэнд хэд хүүхдүүд TOEFL-ийн шалгалт өгч байна IELTS-ийн шалгалт өгч байна тэгэхээр энэ TOEFL IELTS-ийн шалгалт өгөөд авсан оноогоо одоо юу гэдгийг бакалаврын түвшинд суралцахдаа ерөнхий сүрийн түвшинд одоо тэр англи хэлнийхээ одоо багц цагийг одоо дүүцүүлэх үнэлгээгээ тооцоолох энэ боломжийг бол бас бүрдүүлж өгсөн байна тэгэхээр энэ өмнөх шатны боловсролын агуулга бакалаврын боловсролын агуулгын заламж бол зайлшгүй шаардлагатай. Энийг бид нэр олон улсын хэрвээ олон улсын дэд боловсролын стандарт чишгт нийцүүлнэ гэх юм бол бакалаврын хөтөлбөр өмнөх шатны сургалтын байгууллагад одоо суралцсан үзэмсэн тэр мэдлэг чадварыг нь хөлөөн зөвшөөрөх боломж одоо ирээдүйд бүрднэ гэж үзэж байна. За тань маш их баярлалаа бидний ярилцах цаг амжилттай байна. Энэ хөтөлбөрлөг авчсан ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэнд ч гэсэн ажлын амжилт хүсье. За баярлалаа.